заа баярлаа. А тэгэхээр энэ юун дээр нэг ийм юм байх юм. Энэ жишээлбэл хятад улс 15-аас 18,000 сая ширхэг бүтээгдэхүүн одоо гадаад гаргасан гэдэг чинь. Тэгээ одоо манах энэ 210,000 14 төгрөг өгөөд тэгээ яг ийм хэмжээний ийм ширхэг бүтээгдэхүүн үйлдвэрлээд гаргаад 110 нөхч гэж бодъё. Тэгээ саяны наад дөрцэн компаниуд аваад тэгээ энэ хятадтай өрсөлдөөд тэгээ ийм сая ширхэг бүтээгдэхүүн хийгээд тэгээ борлуулад тэгээ эргэж одоо хэзээ мөнгө болж доллар болж орж ирээд тэгээ энэ 110 төгрөг яг төлөх юм бий. Тийм байна. Нэгдүгээр. Хоёрдугаар бид нар 8 оны сонгуульд одоо яг 3 жилийн өмнө доллар үнэ 12,000 болчиход бид нар нөгөө сонгуульд өвжсэн улсад амь тамжсэн шүү дээ. Тэгээ одоо яг та энэ яг эргэжлийн сонгуульд явах улсууд бол бас л зовхол шинжтэй орж ирнэ л да. 12,000 хүртэл буураад хятадууд нэг 3-4 жилийн цикл нь яг эхэлсэн. Сая бол одоо энэ жил бол бараг 80 шахуулж хүртэл аваад бараг үндсэндээ манай дараагийн сонгуулийн одоо жишээлбэл 15-6-5 оны үеийн имийг үндсэндээ эднийх ноолроо бэлдээд авчлаа л да энэ 3 жилийн хугацаанд. Бид нар нөгөө сонгуулийн дараа бүх яманда 5-5,000 төгрөг ямаачтай өгөөд тэгээд тайвшраад мартчихж байж байгаа өнөөдөр одоо энэ ярьж байгаа байхгүй. Тэр хооронд хятадууд аль хэдийн манай нөгөө экспортыг тэглэнгүүт сайхан бүх ажлаа хийж аваад ингээд дуус одоо. За зүгээр энэ одоо орж ирж байгаа энэ нэг жоохон өөрчлөлтөөр бид нар энэ жилийн юм бол өнгөрчих. Энэ бол ирэх жил хийх ажил болж байна гэж би ингэж ойлгоод байгаа зүгээр. Тэгээд тэр 114 дөрөв эртээ тэр телевизээр нэг хаанхын үе яриад байгаа юм. Зээлгүй олгоно гэж хэлчихсэн шүү дээ. Сая төгсөн 7% зээлтэй гэж өөрөө ярьж байгаа. Би телевизээр өглөө санд дэр сонссон. Энэ 110 мөнгө бол ямар ч хүүг өгнө гэж дэрсэн. Тэр үний юм бодлаа юм. Эцэст нэг юм асуухад энэ одоо мах ноолор хоёрын дээр одоо энэ төрөөс баримтлах бодлогыг ерөнхийдөө энийг одоо бүр ноцтой авч үзээд ер нь энийг хурлж нэг баталчиж ер нь болдгоо мөн л. Энэ төр зүурийн нэг юм аргачаас нэг одоо ганцгийн 8-аас хэл юм л хийгээл яваадах юм, хийгээл яваадах юм. Тэгэл нэг сонгуул болохоор бүх хүнд байдалд ордог. Энэ одоо сая гамшигаас авах хэмжээний талаар төрөөс баримтлах бодлого гээл ингээл оруулаад тогтоолоо хууч байгаа юм шинжилж оруулж ирээд ингээд яваад энэ шиг ийм одоо хийж болохгүй юм аа. Энэ яам махнал хоёрын талаар. Манай одоо гол экспортын гол хоёр юм л шүү дээ. Хөөрнөх юм алга. Уул уурхай юм бол тэргүү тэр уул уурхай эргэлж байгаа бизнесүүд энийг бол хийгээ зохицуулаа явчихна. Махнал хоёрын дээр ерөөс нэг онц нэг дарифтээ одоо томоох юм хийж болохгүй юу. Бүр аргаа ядхад одоо ноолор угаадаг одоо нэг хүчин чадалтай их том үйлдвэрийн 110 тэрбумаар барьад тэгээд энэ жижиг ноолорын бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг компаниудаа одоо дэмжиж явчих бас чадахгүй болохгүй юу. За сайд үтэске харуул. Корлеатор. Хөрөл. За залж орох. За ноолоруудыг нэгдүгээрт бол хугацаа бол бүрэн өнгөрөөгүй байгаа. Одоогийн байдлаар ноолор экспортлогдоогүй байгаа. Ноолор бол 6 сар гарч иж экспортлогддог. Манай Монголын ноолорын үйлдвэрлэгч нар ноолор худалдан авах боломж нь энэ шийдвэр хурдан гарвал одоо ч гэсэн боломж алдаагүй байгаа. Энэ бол засгийн газрын бонд өөрөө болохоор хүүтэй гардаг. Тэгээд бид бол мэдгэдэхдээ засгийн газар ямар өртгөөр энэ бондыг гаргана уу? Яг тэр хүүтэйгээр нь тэрүүгээр ноолор үйлдвэрлэгчдэд түүгийн даалгаад хөнгөлттэй хугацаа урттай зээл өгнө гэсэн шийдвэр гаргасан. Энд зөвөр урамшуул маягаар өгч байгаа биш, энэ хөнгөлттэй зээл. За махны салбар гэж ярихаар махны салбарт бид бас ажиллаж байгаа. Хамгийн гол нь махыг бас тээвэрлэх нөхцөл бол одоо шинэ зах зээл олоход транзит тээврийн асуудал бас нэлээд гол байсан. Тэгээд тодорхой хэмжээгээр бас хонь ямааны транзит тээврийн асуудлыг бүгд найрамд хятад ард улстай тохирсон. За үүний үр дүнд бол өнгөрсөн жил Монгол улсаас анх удаага бас маш их хэмжээний хонь ямааны мах экспортод гарсан байгаа. Энэ жил ч гэсэн энэ хонь ямааны махны экспорт өсөх хандлагатай байгаа.
За.